Автогласс дэлгүүр нь 2000 оноос автомашины төрөлжсөн худалдаа үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд энэ салбартаа чанартай бараа үйлчилгээгээрээ тэргүүлэгч нь. Манай компани 500 гаруй автомашины урд хойд хаалганы бүх төрлийн салхины шилийг томоохон үйлдвэрүүдээс дотоодын зах зээлд шууд нийлүүлэн автомашин эзэмшигч нарт хүргэж байна. Мөн Америкийн Нэгдсэн Улсын AGS компанийн шилний бяцралт арилгах, цувралтыг өрөмдөж зогсоох, наах шинэ технологиор үйлчилж байна. Та цаг заваа хэмнэн бидэнд захиал, бид танд чанартай шилийг боломжийн үнээр нийлүүлье. Манай хаяг: Улаанбаатар хот 4-р хороолол Их Нялхсын гэрлэн дохиотой уулзвар. Утас 94 11 85 58 98 88 85 58.